Өнөөдөр дэлхийн хэмжээнд түлэмжин тарж ургуулсан нарийн ногооны үйлдвэрлэлээр Голланд улс тэргүүлж байгаа бөгөө жилдээ 100 орчим мянган тонн нарийн ногооны ургац сураан авч Европын орнуудын зах зээлийн 80%-ийг дангаараа хангаж байна. Өнөөгийн байдлаар Голланд улсын хүлэмжийн хэмжээ 100,000-аа төрээд байна. Харин манай улсын тухайд улсын хэмжээнд нийтдээ 26.7%-аа талбайд хүлэмжийн аргаар тариалт хийгдэж байгаа юм аа. Хүлэмжийн тарж ургуулсан нарийн ногоо хүний биед хэрэгцээт амин дэмий агуулмжаараа хамгийн баялаг байдлаас гадна өдрө болгон шинэ ургац зөх боломжтой байдгаараа онцлог байдаг юм аа. Мөн тэр болгон хөрсөн тарж ургуулж болдоггүй. Улсын хэмжээнд хүлэмжийн ажихыг хөгжүүлж хүн амыг баталгаатай эрүүл ахуйн чанар стандарт хангасан нөхцөлд тарж ургуулсан, хадгалсан, тээвэрлсэн бүтээгтүүнээр хангах үүднээс улсын хэмжээнд байгуулагдах 32 га хүлэмжийн төсөл 17.4 сая ам доллар зарцуулахар болоод байна. Энэ хөдөлгөлийг Голланд улсын засгийн газартай хамтран хэрэгжүүлэх гэж байгаа юм байна. Үйлдвэрлэгчдээ одоо Голланд улсын засгийн газартай бид нар харьцаж байна. Аль болох үйлдвэрлэгчээ маш богино хугацаанд сонгоод энэ ондоо энэ хүлэмжийнхээ ажихыг барьж байгуулах ажлаа эхлүүл. Эргэжлээс бид нар өвлийн хүлэмжийн ногоог одоо хүлэмжиндээ тарж аргуулж өдөр тутам шинэ ногоогоор ард иргэддээ гаргах болцоо бүрэн байгаа. Хүлэмжийг авч явах ажихуй нэгжүүд нь сонгогдсон. Тэр хүлэмжийн дотор ажиллах хүмүүс нь тухайн хүлэмжийг ажилуулах одоо тэр ногоо нийлүүлэх орны тийм ижил төрлийн хүлэмжийн ажихуйд ажиллах дадлаг олох практик болох тэр сургалтуудад цуг явах юм. Нөгөө талаар Голланд хүлэмж өөрөө Голланд улсын засгийн газрын бодлогоор хэрэгждэг учраас тэдгээр бүтээгдэхүүнийхээ нөгөө брэнд байх хүлэмжийнхаа нэр хүндийг хамгаалахын тулд засгийн газрынх нь хөтөлбөр цуг хэрэгждэг юм байна лээ. Өөрөөр хэлбэл тэр хүлэмжийг зүгээр бариад орхих биш. Тэр хүлэмжинд ногоогийн тариад ургац ногоогийн зах зээл борлуулад менежментийн 2 жилийн турш цуг одоо сургаж дадлагжуулах ажлын цуг явагдав. 2007 оноос засгийн газраас хэрэгжүүлж эхэлсэн ногоо үйлдвэрлэл хөтөлбөрийн хүрээнд эхэлсэн харьцангуй залуухан хүлэмжийн үйлдвэрлэл хөгжих бааз суурь нь бий болсон юм байна. Улсын хэмжээнд хүлэмжийн аж ахуйн чиглэлээр 1250 иргэн аж ахуй нэгч 22 аймагт үйл ажиллагаа явуулж байна. Улаанбаатар орчимд 20 га газрыг хамарсан хүлэмжийн аж ахуйг бий болгосноор жилдээ дунджаар 15 орчим мянган тонн нарийн ногоо шинэхнэрээ зах зээлд нийлүүлэгдэх боломж бүрдэх юм а. Инснээр нарийн ногооны зах зээлийг хангаж байгаа импортын ногооны нийлүүлэлтийг шахах боломж үрдэнэ. Мөн Голланд улсын засгийн газартай хамтран хэрэгжүүлэх төслийн хүрээнд манай улсад байгуулагдах хүлэмжийн аж ахуйн тендер шалгарсан аж ахуй нэгжүүдийн ажилтнууд Голланд улсын хүлэмжийн аж ахуйд очиж ажиллах бөгөөд ирж очих зардлыг Монголын талаас даач харин тэнд очиод байрлах, байр, хоол, унааны зардлыг Голландын засгийн газраас гаргахаар тохиролцсон байна.